Монголын сад 97 ихтэй сургуульд 157 мянган оюутан сурч байна гэж байна. Сайд магадлал хэмжлэхийн дарга нь хэлчих шиг боллоо. Энэ 97 ихтэй сургуулиас ч баг магадлал хэмжлэхээр шаардлага ангасан их сургууль ч баг 30 байгаа юм шиг. 36 ч юм уу. Одоо энэ ч баг үндсэндээ 3 их сургуулийн нэг нь шаардлага ангаж байгаа юм шүү дээ. Хоёр нь бол хаалтах хэрэгтэй шүү дээ одоо. Тийм. А нөгөө талаас нь одоо жилд энэ 97 ихтэй сургуулиуч 56 мянган оюутнад өгсдөг гэсэн тоо байна. Тэр хин Эрдэнчиний дараа буруу тайлчих шиг боллоо. Нийт төгсөгчдийн 40% нь ажлын байртай болж байгаа. Энэ худлаа. Энэ худлаа. Ерөөсөө судалгаагаар бол одоо хөдөлмөрийн өмнө гаргасан судалгаагаар бол нэг жилд эдийн засгийн өсөлт 10% байхад 17 мянган одоо дээд боловсролтой ажлын байр бий болдгийг судалгаа гаргасан мэл. Эдийн засгийн өсөлт 10% байх чинь. Одоо тэгэхээр эдийн засгийн өсөлт 1% байж байгаа. Тэгмээ өнөөдөр ажлын байр чоош нар ажлын байр болж байгаа бий болж байгаа юм ерөөсөө байхгүй. Та нар ингэж худлаа одоо ингэж нэг юм судалгаа хийдэг, худлаа статистик гаргадаг. Тэгээ тэрийг өөрсдөө итгэдэг. Тэгмээ тэр одоо ингэ бодлого хэрэгжүүлж байгаа усаа одоо буруу заалаад явдаг. Ингээд над бодлогын алдаа чинь эндээс л гарч байгаа шүү дээ. Цэврэндээс гарч байгаа. Тэгэхээр бодлогын алдаа завхарлыг бид нар засах хэрэгтэй юм аа. Засах хэрэгтэй. Тэгэхээр өнөөдөр нэг хөдөлмөрийн зах зээл бүр ямар хэлбэр хэрэгцээтэй хүмүүс шаардлагатай юм гэдэг бүгдээ хүмүүс мэдчихэв. Одоо гоч дөнгөөр өндөр төгссөн хүүхдүүд чинь бүгдээ ихэнхээ жахан ажилгүй болсон байж байгаа шүү дээ. Ажил олох шатаас ямар шаардлага тавьдгүйхээр өнөөдөр хамгийн голч дүн өндөртэй оюутан бид нарт хэрэггүй тийм ээ. Бид нарт хамгийн чадвартай зөв хандлагатай ийм л оюутнууд ийм ажлын одоо ажилд орох хүүхдүүд хэрэгтэй байна гэдэг ийм л шаардлагыг үсч тавьж байгаа. Энэ шаардлага үсч